Сүүлийн жилүүдэд манай оронд ихээр тариалах болсон урмгийн тосны үр буюу рапсын сортын аль нь Монголд тохиромжтойг эцэслэх шаардлагатай болжээ. Одоогөр манай улсад рапсын төрлийн үрийн сорт стандартыг баталгаажуулсан зүйл байхгүй тул дуртай үрээ оруулж ирэн тариалдаг. Энэ байдал нь дотоодын үйлдвэрлэлд том дарамт үүсгэж байна. Монгол улс жил дунджаар 20 мянган тонн ургамлын тосны бүтээгдэхүүн импортоор авдаг. Тэгвэл энэ хэрэгсэл дотоодын ганцхан үйлдвэрлэгч 100% хангах боломж өгнө байна. Сэлэг аймгийн Баянгол сумын нутагт үйл ажиллагаа явуулдаг Mindtech компани хоногт 100 тонн ургамлын тос боловсруулах хүчин чадалтай үйлдвэр байгуулсан. Гэхдээ манай тарж ургуулж буй рапс нь ихэвчлэн шар буюу ургамлын тосны их хүсэр болж чаддаг нь үйлдвэрлэл цаашд үргэлжлэхэд хүндрэл дагуулж байгааг хэлж өгсөн юм а. Одоо 70 мянган орчимд тариалт хийгээд байгаа. Нэг 70-100 мянгагийн хооронд. Тий. А тэр 100 мянган орчимд тариалт хийж байгаа рапс нь өөрөө соорт сорилн одоо асуудалгүй стандартын бус юм хулгай зэлгээний үр тарихаа болчвол манай үр манай үйлдвэр энэ одоо хэмжээний рапсыг авахд бол бүрэн хүчин чадлаар ажиллах боломжтой. Тий. Энэ бид нар ч одоо яам манай хөдөө аж ахуй яам бол яг соорт сорилын зөвлөлийн ажлууд бол гайгүй хийгээд яваад байгаа. А нөгөө хилийн мэрэгжлийн хяналт тэгмээ энэ шар арапс гэж яриад байгаа байхгүй. А стандартын бус арап төр ингээ битүү хатуу юм ярих одоо болоод бүр яг шар арапс гэж тодорхой хэрэгтэй. Энэ шар арапс гэж яриад байгаа юм хориглох юм уу, болох юм уу тийм ээ. Энэ Монгол улсын хуулиар хориглосон ямиг хилээр үгжилж оруулж ирээд тариад идэв тийм ээ. Энэ асуудлуудаас ч зэгцэлчүүл манай стандартын арапсаар одоо үйлдвэрийг бүрэн хангах боломжтой. Хэрэглэгч 3 тустай байгаа гэж илэрхийлээ байхгүй юу? Ер нь явж явж танах захаалгаа өгч өрөө өгч бараг хариулах хэрэгтэй байхгүй чи явж явж яг нарийн дамл өрөө өгч хариулж байгаа та 15 оноос хойш 14 оноос хойш хариулж байгаа аяр та хэдэн презентац дээр үзүүлнэ ёо хөрөнгө оруулалт чинь хэд болж байна нийт хөрөнгө оруулалт чинь танай компани эндээ хийсэн хөрөнгө оруулалт балансын югаар харанда багцаа ер нь багцаа нэг 40 тэрбум байна 40 тэрбум уу тий Өөрөөр хэлбэл манай түгээмэл тарьдаг шар рапсыг хятад руу төвөггүй худалдаж авдаг учраас ихэх тарайланч жилийн орлогоо бодож шар рапсыг тарайлдаг байна. Гэтэл шар рапсыг олон улсад хүлээн зөвшөөрдөггүй, тарайлт хийхийг дэмждэггүй, Орос улбаоны улсад гэхдээ хилгайлаараа нэвтрүүлэхийг хориглосон сорт байдаг нь. Харин манад хууль журмаар бол нэг тарайлтын талбад 10% нь рапсын төрлийн өргөнөл тарайжуулна гэсэн ч тарайн талбай бүрийг шалах боломжгүй учраас 10%-аас хэтрүүлж зарим тохиолдолд 50% төрүүлж байсан тохиолдолд байдаг юм байна. А наранц цэг шар буурцэг гэд ингээд явах юм бол тос холгоо өөрийн гэсэн шин шанаруудтай. Одоо шин хансан тосны хүчил гэд одоо хүний бид шингэхтэй хамгийн сайн одоо ханаагүй тосны хүчил нь их байвал сайн гэж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр хансан тосны хүчил нь их байвал муу гэж. Одоо энэ хансан тосны хүчил нь хамгийн бага тосно буюу одоо хамгийн хүний бид ороод хурдан задарч хурдан шингэдэг сайн тос нь рапсын тос байж гэж шүү дээ. Дараа наранц цэг та тэрний дараа шар буурцэг хойшо. Тэгээд бүр хамгийн аюултай хэмжээнд байгаа нь бол 70 модны тос гэдэг тэр шар хэрэгсэлтээс авлагатаа орж ирдэг. Манай нийтийн олонх их хэр хэрэглээд байгаа. Энэ бол энэ зүрх сүцний өвчнөг бол маш аюултай байдлаар авчирж байгаа тос. Энийг бол манай эрүүл мэндийн яамам хориглох хэрэгтэй. Тэр чинь одоо тэр халуун дулаан орныхон хүний биед мэд зогцсон одоо тос байдаг гэж болоо шүү дээ тийм ээ. Одоо 25 градусны тэр хайлж байгаа байхгүй. Тэгвэл бор рапсыг 3 төрлийн үр ашигтай боловсруулалт хийж болж байна. Ургамлын тосноос гадна манай хөдөө аж ахуйн салбарын гол асуудал болж буй малын тэжээл, мөн дизель түлшийг хоргоожүүлэгч болгон үйлдвэрлэж болж байна. Агарын бохирдлын их үүсвэр болдог түлшний хоргоожүүлэгчийг Европын орнуудад ийм байдлаар үйлдвэрлэдэг гэнэ. Рапс дээр гэхэд манай улс өөртөө маш олон одоо тарайлнчтаас рапс авдаг үндэсний одоо рапсын тосны томоохон одоо үйлдвэртэй, хувийн үйлдвэртэй тэгсэн мөртлөө тэн тэнцэхгүй рапсыг Монгол улсын стандартад байхгүй рапсыг тариад экспортод тодорхой хэлэх юм бол бүгд нэгт хятад ард улс руу гаргаа явуулчих чинь. Тэгэхээр цаашдаа бодлогондоо энэ асуудлаа оруулж явахгүй л өөрсдөд нь тосны ургамал тосны одоо хэрэгцээг ханх үйлдвэр байгаад байдаг. Үнийг хангах чадахгүй гэдэг бол эмгэнэлтэй байгаа. Тиймээс дотоодын үйлдвэрлэлийг дэмжихийн тулд импортын тосны гайлын татварыг нэмэх, рапсын үрийг эсвэл стандартжуулах, дотоодын ургамлын тосны нөөтийг татвараас чөлөөлөх дэмжлэг хэрэгтэй байгааг хэлж үзсэн юм. Харин салбарын амнаас дотоодын үйлдвэрлэгчийн нөөтийг татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг боловсруулсан байгаа юм байна. Монгол улсынхаа хөвчлийн уган